Таны хүүхэд дүү нар чинь Facebook ашигладаггүй. Өсвөр насны хүүхдүүдэд аюул занал учруулах олон зүйлс Facebook орчинд бий болж. Үүний нэг бол садар самууныг сурталчилсан группууд юм. Эдгээр группууд нь садар самуу агуулгатай контент байршуулах, бусдыг биеэ үнэлэхэд татан оролцуулах зорилготой ба. Улмаар насанд хүрээгүй хүүхдийг зүй бас зүйлд уруу татах, бусдыг хүчрхийлэх, залих гэмтрэхийн маш том орон зай болсон байна. Тэдгээр группт 13 настай хүүхэд харьяалагдж байгаа нь хамгийн харамсалтай. Ийм учраас эдгээр зүй бас цахим бүлэгмүүдийг зайлшгүй устгах шаардлага тулгараад байгаа ба үүний тулд та бидний хийж чадах зүйл бол репорт юм. Та бүхэн дараах зааврын дагуу хийгээрэй. Хамтдаа бид аюулгүй цахим орчинг бүтээж чадна.